Өглөө нийт төргийн эрхэм үзэгчтэй Монголын мэдээ суваг ярилцсан хөтөлбөрөөр иргэн сэргээж байна. Өнөөдөр бид 11 цагаас 12 цагийн хооронд хоёр зочинтой ярина. Эхний зочноро бид улс их хурлын гишүүн, хууль зүйн байнгын орон дарга цогтоотрыг урьлаа. За танд өнөөдрийн төргий. Өглөө нийт. За. Эхний миний асуулт бол энэ 7 хоногт анхаарал татсан олон улсын нэг чуулган боллоо. Алтай дамжсан тогтвортой байдлын гэр хэлцэр зүг үү? Яриа хэлцээ. За. Урд нь бол яг хөө ингээл олон улсын чуулган болж байдаг аа. Бүс нутгийн янз бүрийн. А энэ удаа доктортой байдал гэдэг нэлийн тийм анхаарч, тойрч, ярих шиг харагдлаа. Инхтэй байдал гэдэгтээ, аюулгүй байдал гэдэгтээ уйлдж чинь үеийн доктортой байдал яриалцсан байна. Уйлдж байгаа ер нь юм л да доктортой байдал гэдэг бол хоёр утгаар бид нар ойлгох хэрэгтэй. Ер нь нэгдсэн үндэсний байгууллагаас батлсан доктортой байдлын хөгжлийн энэ зорилгоч нийтээ 17 зорилго хүндрэлтэн хамтраад батллаа штэ. Тэгээ тэрний 16 дахь зөвлөлийг бид нар энэ удаа бол сонгож аваад тэгээ энэ дээр нь төвлөрч энэ хэр биелж гэнэ энэ дээр юу анхаарах вэ гэж өнөөдөр хурл хэлээ л дээ. Тэгээ энэ хурлын гол ач холбогдол нь юундэ байна гэхэлэр энэ юу доктортой байдлын тавьсан энэ зорилтуудаа 30 он гэхэд уг нь хүрэх ёстой байхгүй тэгсэн 30 он ч одоо 6 жил үлдсэн байгаа үст тэгэхэд тавьсан зорилтуудынхаа 10-ын хувийг 10-15% л дэлхий биелүүлсэн байгаа даа. Тэрнээс цааш биелүүлээгүй. Тэгэхээр энэ дээр чинь ялангуяа хөгж байгаа орнууд анхаарал хандуулж ярих ёстой болж байгаа байхгүй. Тэгээ доктортой байдлыг хоёр талаас нь ойлгох ёстой. Яг энэ дээр бол гол доктортой байдлын асуудал бол ер нь дэлхийн түвшинд яригадаад байгаа чинь бол байгаль орчноо одоо хамгаалж дараагийн үедээ ямар байгаль орчин өмнөх үе явсан тэндээ шилжүүлээ. Гэхдээ энэ завсраа хэрэглээ юм аа юм эрүүл болгоод байгаль орчин дээлтэй технологиуд руу шилжүүлээд тэгээ өөрөөр хэлбэл ядуу амьдрах тухай биш. Ердийн амьддаг шиг амьдрж байгаа мөртлөө байгаль орчиндөө хор нөлөөгүй амьдрах. Тэгэхээр байгалаа устгаж сайхан амьдрах бол дараагийнхаа үеийн сайхан амьдрах эрхийг булааж авчаад өмнөх үеийн явчих гэдэг нь шүү дээ. Тэгэхээр ийм тогтвортой загвар руу шилжээ гэдэг асуу тэр тогтвортой гэсэн агуулга бол энд байна. А өнөөдөр яг өнөөдрийн контекстэнд хийхэд энэ 16 яг энэ 16 дугаар зорилт бол инх тайван шудраг ёс тэгээд энэ бат бөх институцуд болон тогтолцооны тухай ярьж байгаа байхгүй тэрийг одоо тогтвортой гэж бид нар нэрлээд явж байгаа. Энэ тогтвортой энэ институц инх тайвны тухай асуудал бол зөвхөн сая миний ярьдаг тогтвортой асуудал биш. Энэ бол нөө дайн дэжингүү баг. Яагаад гэвэл өөрө харж л байгаа. Ер нь дайн дэжингийн байдал руу шилччихэнгүүт юу нөгөө том тогтвортой байдлын асуудал. Одоо зөндөө улс орнууд чи буцаагаад нөгөө өнгөрсөн ардаа өрхсөн гэжсэн технологиудаа сэргийгэд эхэлж байгаа биз. Жишээлбэл нүүрсний цахилгаан станцуудаа буцаагаад сэргийгэд эхэлж шít. Одоо ингээд тодорхой үе шаттайгаар энэс бид нар татгалзсан гэжсэн чинь эрчим хүчний өөр их үүсвэрүүд нь хомстод эхлэнгүүт өөрөө ирэхгүй нүүрсний одоо үйлдвэрлэлээ нэмэгдүүлэх шаардлага гараад эхэлж байна. Тэгэхээр нөгөө дайн дажин чинь нөгөө тогтвортой байдал шууд сөргөөр нөлөөлж байгаа биз. Тийм учраас энийг хооронд нь уялдаата авч үзэж ярьж байгаа. Тэгээ энэ дээр жижиг орнууд бас илүү одоо нэг манлайлал авч ярьж байгаа байхгүй. Яг тэгэхээр одоо ингээд манай дүүр болж байна, сая зууд болж байна. Энд чинь нөгөө дэлхийн дулаар л ингэж нөлөөлж байгаа байхгүй. А дэлхийн дулааралд манах шиг орнууд хамгийн бага нөлөөлсөн байхгүй. Өндөр хөгжилтэй ажилтурчсан орнууд одоо хэдхэн орны өндөр хөгжилтэй орныг аваад үзэхэд тэр чинь талаас дээрх хувийн эзэлж байгаа байхгүй. Тэгэнгүүт тэр улс орнууд сайхан амьдранга яг хажуудаа юу дараагийн өнөөдөр амьдарч байгаа бидний амьдрах орчныг хүндрүүлчихэд байна шүү дээ. Тэгэхээр бид нар энийг чи ярьж өө энэ 30 он гэхэд энэ зорилтууд чи биелэхэрэггүй байна шүү дээ. Энийгээ түргэн биелүүлээч. Энэ агаар мандал цацж байгаа энэ хорт юу нүрс хүчлийн эсэл чинь эргээд байгаль орчныг илүү хурдцтай өөрчлөлөд баяжтай гэдгийг л бид нар ярьж байгаа юм байна. За тэгвэл нэрлүүг орой. Алтай тамсан улс орнуудын гэхээр энэ Монгол улсын санаачлал тийм үү? Тэгс. Хоёр дахь удаа болж байгаа. Хүр хүр дүнгаа яаж хэмжих вэ? Одоо эн чинь өөрө төрөө ярьж штэ олон ингээл олон улсын хурал арга хэмжээ болдог. Яг монголчуудын санаачилж хийж байгаа ийм том бодлогын хүрээнд ертөнцийн оршин тогтнохтой холбогдсон. Тэгэд бидний амьдралд шууд нөлөөтэй энэ арга хэмжээнүүдэр
бидний санаачилсан хорлууд хэр олон байдаг. Ингээ бодоход олон биш ууч. Тэгэхээр бид нар энд чинь Алтай дамнсан нэгэн бүл улс орнуудын одоо ингээд бүлэглэл гарч ирж штэ. Энэ чинь 30 жилийн өмнө байгаагүй байхгүй. Тэгэнгүүт бид нар одоо энийг өөрсдөө эднэртэйгээ бид нар нэгдэж өөрийнхөө байр суурийг яг л энэ орнууд бас цөлжилт нөгөө энэ байгаль орчны асуудлууд чинь хамгийн их өртөж байгаа байхгүй. Тэрнээс гадна ингээд байгаль аюулгүй байдлын асуудал дээр бидний хувьд яг адилхан байж байгаа. Тэгэхээр бид нар ингээд нэгдэж энэ дээр үжил бодлоо нэгтгэж ямар ч гэсэн мэдээлэлээ солилцож манай төвшөнд манайхтай ижил орнод юу их хэвэ гэдэг байр суурийг нэгтгэнэ гэдэг чинь маш чухал байхгүй. Тэгээ энэ арга хэмжээнд сая одоо хоёр дахь зохион байгуулж штэ. Тэгээд чил улс орнууд ингээд жижиг орон юм санаачлахад тэр болгон дэмжээл ирээд байх тохиолдол бас тийм их биш. Аяг хөдөлбөрлөж бүтдэг. Тэгтэл энэ удаад бол нодингоос илүү их оролцогч төрлөө. Бангийн мун дарга хоёр дахь ирж гэн. Кыргызстаны их хурлын дарга нэрж гэн. Унгарын их хурлын дэд дарга яваад ирж гэн, тийм ээ. Энэ юу харуулж байна гэхээр нийтдээ нэг юу 11 орноос далаад эрдэмтэн судлаачд бүр яг гол оролцох хүмүүс маань ирж байна. А нийт оролцсон хүмүүс бол бараг 200 хүн оролцож шүү дээ. Цаашдаа энэ механизм хэр тогтвортой явах боломжтой? Одоо ингээд сонгуул болж байна. Манай ч одоо бид сонгуулаар л амьдрдаг болс. Уг нь ийм зөв санаачлагыг бид нар цаашаа аваад явж явах хэрэгтэй. Тэгжээж бид нар өөрийнхөө ердийн дуу хоолойг хэд дахин нэмэгдүүлэх боломж байгаа шүү дээ. Одоо өөрөө нэг газар ороод дангаараа дуулах эсвэл микрофон аваад дуулахлаар хичнээн олон хүнд хүрч байгаа үст та. Тэгвэл олонлаа нийлээд тэр чинь бол нөгөө олон улсын дипломат үйл ажиллагааны хүрээнд бол том микрофон шиг л байхгүй. Нэг дуугаар ярина. Би ягаад энийг цаашаа тэр тогтвортой явах боломжтой гэж асуусан гэхээр саяханда бас нэг Улаанбаатарын яриа хэлцээгээл явдаг гэсэн тэр сонсогдохоо ийцэн байна. Тэр явж л байгаа. Тий, тэр явдгаараа явна. А тэр чин бол эн чин бол бид нар Төв Азийн а нөгөө төхөл зүүн хойд Азийн яриа хэлцээний механизм. Тэгээ нөгөө 6 талт яриа хэлцээний механизм зогсчихлоор энэ дэр бид нар Улаанбаатарт ямар ч гэсэн энэ сэдвэр эрдэмтэн судлаачид а тэгээд өшөө одоо төрийн энэ дипломат чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа судалгаа хийж байгаа байгууллагууд ингээ бүгдээрээ бас цуглаад энэ асуудлыг ярьж байгаа. Солонгосын хойг доктортойгоо болохоор Улаанбаатар яриа хэлцээ маань бас намжмал байгаа мэн гэж ойлгож болох уу? Доктортой гэж хэлэх хэцүү л дээ тий. Доктортой гэж хэлэх хэцүү. Гэхдээ нөхцөл байдал хуучнаасаа бол ерөөс өөрчлөгдсөн байгаа шүү дээ. Тэр нь намжмал тал руугаа юу, гүй юу гэдгийг гэж хэлэх одоо эрт байна. Ягагдгүй л айлэл би ягд энэ дээр эргэлзэж байгаа гэхэлэр муудсан талч бай, сайдсанд бас талч байна. Энийг ингээд үннээр нь бид нар үнэлж дүгнжиж л нөхцөл байдлыг олон судлаач биш болохоор бас ихэнх үзэгчэд мэдхгүй байгаа болохоор үзэгчдээ төлөөлж асууя л да. Яг ийм яриа хэлцээний механизм ямар үр дүн авчирдэг гэдгийг яриад хэлцээд бичиг баримтын үед тийм үү хаашаа хинт нөлөөлдөг, хаашаага ямар дараагийн механизм руу явдаг жишээлбэл нүүбд ч юм уу бичиг баримт нь албаж очих тийм үгээд олон улс судлалын талаар харьцан туршлага багтай хүмүүс зориулж асуухад. Эе чи одоо ингэж шүү дээ энэ дээр хичнээн эрдэмтэд сая ирээд энэ асуудлаар те ялангуяа энэ Алтай дамнсан бүс нутгийн улс орнуудад энэ чи яаж нөлөөлөд байна гэдэг. Энэ эрдэмтэд би биентэйгээ суугаад ярихад өөрсдийнх нь судалгааны материалууд хамаагүй өргөжж байгаа. Нэг, хоёрдугаарт Алтай дамнсан улс орнуудын эднэрт яг юу ач холбогдолтой байна гэхэд эднэрт өнөөдөр энэ байгаль орчны өөрчлөлт, цаг үеийнх нь өөрчлөлт, энэ нүүдэлчин одоо амьдрал ахуйданд шууд нөлөөлцөн байгаад байна. Энэ бүс нутагт одоо нэгдсэн үндэсний байгууллагын зүгээс ч юм те хамгийн түрүү юу ач холбогдолтой байгаа юм бол гэхэлэр эдний чиглэлийн том орлууд дээр юу яргэж байна гэдэг нь шууд гарч ирж байна шүү дээ. Мэдээлэл мэссэн солилцож нэг мэдээлэл солилцоос гадна өөрсдийн энэ нөгөө юу туршлага солилцсон энэ дээр тэр яриа хэлцээний механизм нь өөрөө тогтмолчод ирэхлээр олон улсын бусад олон улсын хурлууд хийхдээ эндээс мэдээлэл заавал авч үзэж байгаа байхгүй. Бид нар олон улсын хурл дээр яваад очиход энэ дэр жишээлбэл байр суурь нэгдсэн байвал бас нэг холбоор дуурах байхгүй.
Би зөвхөн өөрийнхөө өнцгөөс л ярил л да. Сая би энэ бас бүс нутгийн улс төрийн хамтын ажиллагааны тухай сэдвээр нэг салбар хурлын дор гол ихтгэл тавьсан. Энэ дээр би олон улсын харилцааны онлын онлыг судлах астрофизикийн шин дэг сургуулийг санал болгож байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл олон улсын харилцааны онл судалт бол одоо неолиберал үзэл, либерал үзэл, классик одоо уламжлалт юу үзэлгээлтэй. Айгүй олон хандлагууд байхад би энэ квантум физик буюу астрофизикийн өнцгөөс олон улсын харилцааг судлах нэн чухал ач холбогдлоо. Эндээс айгүй олон өнөөдөр танихгүй байгаа асуудлуудаа бид нар олж таньж харах юм байна. Энэ дээр үндслээр дараагийн алхам чи юу гэхээр хамтын ажиллагааг илүү юу одоо ив зүйтэй урагшлуулах. Одоо энэ гараад байгаа мөргөлдөөнийг урчлан сэргийлэхэд чинь би өөрийнхөө тэр өнцгөөс яг эндээс ингээ харахад бид нарт ийм проблем байна шүү. Энийг ингэж шийдэж болох нь вэ шүү. А тэр өнцгөөс харахгүй бол тэрийг ойлгохгүй ямар ч гэсэн ингээд бид нар проблемд орчоод одоо байнгын мөргөлдөөнд байдлаа шилж өндөр эрсдэл үүсчээд байна шүү дээ. Тэгэнгүүт би тэндээс харахгүй байгаа нэг өнцөг чи энд байна шүү. Энэ өнцгөөс судлаад үзвэл айгүй их юм гарах юм байна шүү. Тэгээд тэр нөгөө квантум физик одоо юу нейро хирургийн чиглэлийн энэ сүүлийн үеийн юу нөгөө судалгаанууд чи юу гаргаж ирээд байна гэхээр энэ дээр нөгөө энэ ертөнцийн зүв тогтол чи бидний гаргаж байгаа авир үйл явцтай шууд холбоотой байгаад байна. Тэгэхээр энийг зөвхөн юу талаас нь одоо монетарист юм уу материалист юм уу тэр энэ меркантил талаас нь судлаад байх биш. Оюун санааны өнцгөөс тэрэндээ ач холбогдол өгч судлах айгүй том боломж биш үү гэдгийг би зоригтой жишээлэл санал гаргаад явсан. Айгүй олон эрдэмтэд хурж ирээд наадах чих сонир санаа байна гэдэг. Одоо нэг улсын академийн ерөнхийлөгч нь хурж ирээд би бол сонсоогүй өнцөг ярьж шүү. Наадах чих айгүй сонир юм байна. Хоёлаа эргээд ярих хичээл явуулдаг ч байгаа юм. Ингээд харилцаа холбоо цааш дүрлжлэх нь дуу хоолойгоо нийлж дэлхийд хүргэх механизм байна гэж ойлголоо. Тийм. Өшөө нөгөө судалгаан дээр жишээлбэл бүхэл бүтэн нэг одоо олон улсын харилцаа судлагдаг чи өөр айгүй том судлагдсан баггүй. Тэгэхэд энэ дотор судлах нэг шинэ аргыг бид нар чил санал болгоод явж штэ. Ингээд судлаад үзье гэх. Тэгээ квантум физик, астрофизик гэдэг чинь айгүй нарийн шинжилгээ хөн ба. Тийм байна. За одоо өөр сэдвүүр рүү шилжчихье гэж бодлоо. Харицсангуй бас энэ механизм цаашаа явах юм байна гэж ойлгоод. Сайхан та нэг өөрийнхөө сонгогдсон тойрог дээр нэг дахин төлөвлөлтийн асуудлаар тийм үү ажлууд хийгээдсэн. Энэ нийслэлд гэр ороллыг за утаанаас салах гэж яндан өрчлөө, зуухыг өрчлөө, нэмэргүй байжгаад одоо ер нь дахин төлөвлөлтөөс өөр гарцгүй байна гэдгийг хаана ойлгочлаа тийм үү? Сүүлийн 20 гаруй жил. Тий, дэлхийд байгаа шийдлэн л угаасаа нөгөө хотууч өөрсдөө үүсгэхдээ эхлээл замбраагүй өнөөгийн орчин үеийн төлөвлөлтгүүл үүсч эхэлж байгаа шүү дээ. Тэнгүүтээ сүулдэ өөрөө хөгжөөд хүмүүс төвлөрөөд том нөгөө хотчлт яваад эхлэхлээрээ төлөвлөлтөө эргэж харахаас л өөр үгүй болж байна. Тэгэхээр энэ дээр бид нар ч гэсэн тэгээд дахин төлөвлөж ижил явахгүй бол одоо өнөөдрийн бидний энэ утаатай нөхцөл байдал чинь үнэхээр юу гэхээр нүүдлийн соёл иргэншил, суурин соёл иргэншлийн том соёл иргэншлийн мөргөлдөөн шүү дээ. Яагаад гэхээр гэр гэдэг чинь нүүдлийн соёл иргэншил зориулсан юу? Тэрийг бол ойлгочлаа. За дахин төлөвлөлтээр хитэй байл. Тэгээд дахин төлөвлөлтөн дээр тэгэхээр бид нэр одоо энэ дээр тэр төлөвлөлтүүдээ хийгээе явж штэ. Хит хитэй юм дээр одоо айгу бодтой манад амжилттай явах юм байна гэдэг жишээ. За. 100 айлын одоо юун дээр бол жишээ сүүлийн 10-аад жил хаашаач хөдлөөгөө 15 удаа тендернд буцаад хичнээн зарлаад нэг ч хувийн компани ирж орохгүй байгаа. Нөгөө хуучин нэг бүр муудсан 3 давхар байшингууд илүү. Тийм шүү дээ, 3 давхар байшингууд, 300-аа дайл. Дахин төлөвлөлөө гой ойлгож байлаа тэр. Одоо энэ 9 сард ашиглалтанд орлоо шүү дээ. Тэгээ тэр айлууд бүгд байртай бол. Тэгэд
одоо тэрийг бол тэнд байгаа хүмүүсээс нь очиод асууж үл тэр хүмүүс өөрсдөө ер нь баг хотын төвшөх газар шүү дээ. Газар хөлийн юу бүс байхгүй. Тэрний хажуугаар 1800 айлын орон сууцны барилга 16 онд Монголын ерхий сай дууг нь явахад хитуудтай тохироод энийг ингээ хэрэгжүүлнэ гэд тохирцсон байсан боловч завсар нь бас гацаа гараад ажил ингээ зогсцсон байсан. 20 онд байна 21 онд бид нар яг барилгын ажил дээр эцэлэн тохироод тэгээд гол ажлуудын би одоо гадаад хэргийн сайд байхдаа барилгын ажлуудыг эхлүүлчихсэн. Тэгээд одоо бол энэ барилгын ажил маш амжилттай яваад 2025 онд ашиглалтанд орохоор байна. Тэгээд тэнд бас ахаал нэг ингээл эрг юм гараад лог нь зөв төлөлтөй айтаахан явж идэл цэцэрлэгийн асуудал гүйцэд шийдэгдэггүй байсан. Одоо 100 айлтарч бас тэрийг бид нар гүйцээж шийдэл явж байна. Тэгээд саяхан сайн мэдээ одоо дуулах гээд манай 9 дугаар хорооных нь бас нэг надад олон тавьсан. Цэцэрлэгийн асуудал дээр нь бол одоо шийдэхэр болоо хотын захиргаа эднэртэй бид нар яриад явж байгаа. Тэгэхээр энэ дээр бас нэлээд агц гараад төсөв санхүү дээр нь ч гэсэн анхаарахар болол явж байна. А энэ юун дээр чинь нөгөө хоёр дид төв байгуулсан байгаа шүү. Силб дамб даржаа гэх тэр чинь бол нөгөө дид бүтцийг хөгжүүлж өгөөд одоо юу тэнд нөгөө газар чөлөөлтүүд бол нэлээд амжилттай явагдахаар байх шиг байна лээ. Би сая бас хотын даргатай уулзсан. Нэлээд зоримог юмнууд ярьж байлаа. Хэрв тэр ингээд амжилттай хэрэгжиж эхлүүл нөгөө тэр дид бүтцийг хөгжүүлсэн бишээ дид төвүүдийг хөгжүүлснээр дид бүтц нь бий болсон байхгүй. Барилга барихад хамгийн хэцүү нь тэр дид юу бүтцэл байхгүй бол 1000 барилгын компани очиж тэнд юм хийж чадахгүй байхгүй. Харин тэрийг сая нэгцэн журмаар хийгээд өчнгүү тэнд байгаа газарч өөр үнэтэй болсон. Одоо энд тэр барилгуудыг эхлүүлэх гээд бас яригдаад явж байна. Тэгээ тэр дид төв бол ахаа шин соёлыг бий болгож байгаа байхгүй. Энэ дээр үндслээд юу харагдаж байна гэхээр өөр бусад гэр хорооллуудад дахин төлөлт хийгдэх газар яаж ажлыг эхлүүлэх вэ гэхээр энэ дид бүтцэндээ л барьж эхлээд явах хэрэгтэй. Ер нь тулгамдаад идэх гол асуудал нь юу юм? Айл бүр үйл даргын үед л 12 оноос хойш л дахин төлөвлөлт хийх гээд зогсоол тий. Сайн ингээл таны ажлууд бас явж явж байгаа л яг сонгуулийн өмнө дөнгөн дангаа хөдлөөл ингээл хүмүүс намраас байранд орох гэж байна шүү дээ. Энэ их тэлцсэн байгаа гэр орлын дид бүтцийн асуудлыг шийтгэхэд тулгамдаад идэх хамгийн гол асуудлууд нь юу вэ? Тэ энэ сонголт өгөхөд хөдөлж байгаа юм биш үү? Энэ бол жишээлбэл Носктой бид нар хамтраа 100 айлхыг бол нодин жилээс хөдөлгөөд эхэлсэн явдгараад явж байгаа. Харин гэхдээ нэг сайн тал нь бол үнэхээр хямралтай, инфляци өндөртэй, бизнес түндэрсэн жилүүд байлаа шүү. Тэгэд энэ завсар олон таван PR хийлгүүгээр чимээгүй явж байгаа. Энд том төслүүдэд хөдөлгөн гэдэг бол харин энэ бол үр дүн шүү. А тэгэд энд гол урд нь ингээд яриад зогсоод байдаг байсан юм. Жишээлбэл би бол 100 айл дээр яаж эхэлсэн гэхээр 6 дуусар хорон дээр яг ийм нөхцөл байдал дээр ажил гацсан байхгүй. Тэгээ би тэндээс хатуу ямар туршлага олж авсан гэхээр ямар нэгэн одоо энэ том нос гэднэр гээд яг хэрэгжүүлэгч байгууллагатай очиж ярахасаа өмнө сонгогчтойгоо тохирох хэрэгтэй. Тэгээ би яг 100 айл дээр бол иргэдтэйгээ очиж за одоо асуудал байгаа бол та нар хоорондоо энд би ч оролцохгүй та нар өөрсдөө тохирч ав. А тохирцныхаа дараа буцахгүй шүү. За энэ дээр би та нар нэгцсэний дараа явж энэ ажлыг хөөцөлт гэж ярина. Та нар тохирж байгаа юу? Тэгэд яг иргэд маань үнэхээр тэр тохиронд хүрч чадсан ба. Тэгэхгүй хамгийн хэцүү юм оо одоо эхлүүлээгээ давхад ордог. Тэгэнгүүт нэг хідэн айл үгүй би ингэ тохироогүй шүү. Тэгэл шүүхтэд явчихлаар л ажилчин гацчихдаг. Тэгэхээр жишээлбэл хятадд харсан л та тэр нэг гүүр барихтаа нэг айлыг үлдэг барьсан. Үнэхээр тохиролцохгүй бол тэгээ явчихдээ мэн ажил. Нөгөө талаас жишээлбэл бүгд найрамдах Турк улсыг би сайн мэднэ. Ерөөсөө нэг 12-3 жилийн өмнө 3-4 жилийн дотор тэр уулын орой дээрээс гэр хорооллоо, нүүрс түлдэг дээр үеийн тэр тийш 80-90-ад он яг тийм байсан. Шаврын байшингуудаа ердөө нэг 3-4 жилийн дотор хэдэн 100 мянган айлын байшин бариад оруулахдаа мэдээж эсэргүүцсэн хүмүүс гарч ирсэн. Хууль гаргаж байгаад, хууль баталж байгаа цагдаа орж ирээ бороохотод энэ нийтийн эрх ашиг гээд явчиж байгааг харж ирсэн. Утаа төвжрэл тийм үү дахин төлөвлөлт бүгдийн нэг төр шидэж байгааг харсан. Манайх ийм эргэцүү орчин байхгүй мó. Тэр нөгөө хүн болгоны нэг санал болоод тэрнээс болоод удаад байгаа энэ юм дээр шийдэл болж чадахгүй. Одоо яг сая шинэ хууль нөгөө нийслэлээс санал болгоо боловсруулаад засгийн газар өргөн байраад бид нар явлаа ш. Тэр бол нөгөө иргэдийн 70% зөвшөөрвөл энэ ажлууд нь цаашаа явж эхэлнэ гэд. Тэгэхээр нэг л ийм юм байна. Өөрөө ч сая ярьж байгаа шиг ингээл ороод борохот бол ингэн гэж байж болохгүй. Тэрний оронд барихгүй байсан дээр уучлаарай. Одоо тий, өөрөөр хэлбэл бид Турк биш, бид Монгол улс өөрөөр хэрэл явах хэвээр. Бидний хувьд нэг иргэний эрх ашиг гэдэг
нэг чухал үнэтэй зүйл байхгүй. Өнөөдөр хин нэгний эрх ашигийг бид нар олон нийтийн эрх ашигийн төлөө коммунизм чи яг тийм байсан байхгүй. Коммуны эрх ашиг олон нийтийн эрх ашигийн төлөө хин нэгний эрх ашигийг тоодгүй байх үед чойн амшиг улсууд шоронд сууж идэг гэсэн байхгүй. А тий олныг дагаж одоо нөгөө заа гэж хэлдэг нөхдүүд нь тэгээ ийм хилбэрцсэн ажилла хийж чадахгүй нөхдүүд нь амжилттай байдаг. Ард нь нийт нийслэлчүүдийн эрх ашиг нөгөө утаа олон асуудал ээ. Тэгэхээр одоо энэ дээр нөгөө шийдлээ бид нар олохдоо шийдлээ олохдоо аль алийг хүндэтгэж аа ингээд одоо бол жишээл 70% нь тохирсон байхад тэр 30-ыг хамаагүй дураараа бас яахгүй шүү дээ. Тэд нэртэйгээ аль болох тохироондоо хуржээж л явж байгаа. Тэгэхээр тэр өөр айгүй бидний олж авсан айгүй гол үнэт зүйл. Тэгэхээр тэрийг бол энэ дээр л толцоод тохиролцоод чаддгүй юу? Үн дээр тохирох хэцүү байдаг. Аа жишээлбэл байраа сольж авч яхад байрныхаа нөхцөлийг ярихад хэцүү байд юм байлаа. Өшөө хамгийн гол юм нь энэ барилгууд чинь доор нэг давхрын барилгууд тэр чинь өөр үнэт болсон. За таны энэ дахин төлөвлөлтөн дээр амжилттай ажилласан туршлага цаашдаа нийслэлд хэрэгжихээр байна уу? Тэр хуулинд нь хэцүү орчин болоо тийм үү? Ер нь нэг таны төлөвлөгөө юу вэ? Дараагийн хэдэн жилд бид нар нэг энэ гэр ороллыг хотын төвдөө гэр ороллолтой байдгаа шахаж барьцуулах болох вэ? Энэ одоо ингээд сая олон улсын харилцаа ярьлаа шүү дээ. Олон улсын харилцаа судлалд энэ яриа хилцээ хийх гэдэг чинь өөрөөр бүр онцлтой нарийн ажиллагаа гэдэг үгхгүй. Тэгэхээр тэр яриа хилцээ хийх ур чадвар гэдэг өөр аюул чухал зүйл. Сая бид төр ярьж байсан 70% 30% нь энд хүнийг хохирох гэдэг юм шиг үгүй. Тэд нэр хохирохгүй. А гол юм нь зарим хүмүүс тэр 30% жишээлбэл бусдаасаа илүү авахыг хүсээд байх тохиолдол байдаг байхгүй. Тэнгүүд нөгөө яриа хэлцээндээ энэ хүмүүстэй үгүй ингээд хийчих бүгдээрээ хожих гэж байна шүү дээ. Тэр нөгөө одоо тоглоомын онл гэдэг дээр чинь шууд 100% ажиж 100% ялагддаг. А эсвэл хоёулаа 50-50% ялгахлаар нийтдээ бүхэлдээ 100% ялдаг. Хинч хожигддггүй. Тэгээд нөгөө хоёр хожлын онл гэд яриад байдаг чинь нөхгүй win-win гэд байдаг чинь. Тэгэхээр тийм нөхцөл боломж байдаг өгөөд тэрийг тэр яриа хилцээний механизмаар л бид нар хүмүүстэй зөв ойлгуулж яриа хилцээгээ зөв одоо явуулж ингээд үрдэнд хүрэх боломжтой байдаг. Миний хийсэн юм 100 айл дээр яг л тэр байхгүй. За тэгвэл 1800 айлын орон сууц юм асуудал бол энэ намар ус шидэгч байгаа юм. Сая энэ нэг 2025 онд 1800 айл. 7 буудлын хавар явсан чи бас бага айл газарт ороод тэнд барилгачлалт явах гэж байгаа нь өөр төсөл үү? Тэр өөр одоо энэ нөгөө юу дахин төлөлтийн төсөл чи энэ хоошоогоо нөгөө хоёр дэд төрний миний ярьдаг хоёр дэд бүтсээ түшээд дахин төлөлтүүд явуулж эхэлж байгаа байхгүй. Тэгвэл бүгдөө тус тустай. Ер нь гэр орлын дахин төлөлт энэ хаврын хувьд бол нэлээд бүр газар газар олон газар ирчмтэй явж байгаа гэж байна тийм. Нийгмийн нэг онцлог юу гэдэг вэ гэхээр асуудал хоригдлогдож явж явжгаад нийгмийн одоо ийм зөвхөн олонх өөрийн эрхгүй өөртөө нэг юунд ойлголтод хүрч байгаа. Тэр нь юу гэхээр энийг явуулахгүй бол бүгдээрээ хүнд амьдрах юм байна шүү дээ. Бүгдээрээ утаанд амьдрах юм байна шүү дээ. Ингээд зөнхлөх олон шийдэд ирэхлээр нөгөө цөнх за бүр тэдний эрх ашиг байхгүй болохгүй яг адилхан нөгөө шийдэл тэднэрт бас адилхан үйлчлээд зөвхөн бусдаас илүү байхгүйгээр тохирол ирэхлээр хүмүүс өөрсдөө тохирж эхэлдэг. Тэгээд энэ юу ч бас явж байгаа байхгүй. Тэгэхээр цаг хугацааны ч фактор байгаа энэ дэр. Маш сайн хилцээр хийж ижил олон хилцээ шүү дээ. Хохирохгүй цөөх байсан ч хохирохгүй. Шууд хилцээ тий. Нөгөө талдаа төсөв хөрөнгийг та юу гэж харж байна? Одоо Улаанбаатар хотын потенциал. А одоо Улаанбаатар хотод бид нар сая одоо бас хуулийн нэлен шинжилүүд оруулсан чинь Улаанбаатар өөрөө санхүүжилт мөнгө босгох эрхцүүн үндэс нь бүрдэж ирж штэ. А тэгэнгүүт Улаанбаатар бол Монголын эдийн засгийн ихэнхийг өөртөө төвлөрүүлсэн байгаа газар штэ яг жинкнэр. Тэгсэн мөртлөө өөрсөнд нь тийм санхүүгийн одоо хараат бус эрх мэдэл байхгүй байгаа гэсэн юм. Тэгэхээр Улаанбаатарт орж болох ус айгүй их хөрөнгө оруулалт өөр газар хэрэггүй юмд явцсан байгаа даа хэрэгтэй тийм яг нь Татаастай аймаг руу бас явах хэвээр. А гэхдээ энэ бас үлдэх ёстой хэмжээндээ үлдэхгүй байгаа гэсэн байхгүй. Одоо тэгсэн чинь энэ нөгөө санхүүжилтийн механизм нь илүү босронгуй болоод өгөнгүүт Улаанбаатар бол өөрөө эдийн засгийн айгүй том потенциалтай газар байхгүй. Энэ дээрээ үндслээр тэр үнд цаасаа гаргаад одоо нийтийг амарсан том төслүүдэд бол явуулах бас боломжууд байгаа байхгүй. Тэгээ эн чинь
өгөлгийн нөгөө коммунист шийдэл биш шүү дээ. Эний чинь дахин төрөлтийгэд барихад нөгөө ховийн компаниуд орж ирж бариад газрын үнэлж аваад тэг тэрэн дээрээ тэр ховийн компаниуд нь бас мөнгө хийн шүү дээ. Тэгэхээр аль аль талдаа нөгөө хүмүүс одоо орлого олоод авчиж байгаа. Эсвэл байраа солиод авчиж байгаа. Нөгөө талд нь нөгөө барилгууд нь яагаад барих сонирхолтой өгөх хэрэгтэй вэ? Тэн дээр бас тодорхой ашигтай ажиллах боломжтой. Хуульцсан байнгын орооны даргаын хувьд асуултаа. Одоо энэ дуусч байгаа. Бүрэн эрхэн дуусч байгаа энэ парламентод тийм үү? Бас олж хамгийн олон хууль батлагдчих боллоо. Үндсэн хуульд бас хоёр парламент амнаж тийм үү? Өөрчлөлт хийлээ. Бас судлаачд гар урлаа гэж хүмжилж байгаа. За 126 гишүүнтэй парламентын өмтөрхи та байнгын орон даргаын хувьд юу гэж харж байна? Хуулийг илүү нөгөө чамбай баталдаг болгоно гэж нөгөө хууль батлагдахын өмнө яригдаадсэн зүйлс дээр ялангуяа таны сэтгэл. Та намайг нөгөө үндсэн хуулийг батлахад эсрэг байр суурьтай байгаад байсныг санаад асууж явах шиг байна. Мэдээж 126 дээр бол би өөрийнхөө байр суурийг хэлжсэн. Хувийн компаниуд оронтойгоо нэмэх боломжгүй мөнгөгүй байхад яасан их илүүдэй гарцсан мөнгөтэй өөрөө өөрсдийнхөө оронтойг нэмдгийм бэ гэдэг би байр сууриас хандчихсан. 30 жилээр та нар аваад үзээрэй наад төсөвчин юу болохыг хараараа гэх тийм ээ. Тэгэхээр би зүгээр энэ дээр төсөв талаас нь ч биш цаана шийдвэр гаргахад энэ шаардлагатах цаг талаас нь жижиг монгол шиг орон ийм том юутай одоо хууль тогтоох байгууллагатай байх шаардлагатай юу юу гэл олон асуудал гарна. Би тэгээ энэ дээр ганцхан юм л ч одоо нэгэнд батлагдсан болохоор миний ярьжсэн зүйлс буруу байгаасаа би буруу байвал энэ бол хамгийн их баярлах юм. Миний ярьжсэн зүйл буруу байгаасаа гэж би мөрөөдж. Нэгэн тийм систем рүү орчлоо л да. За тэгээд одоо ингээд нэг байнгын ороонд ингээд нэг гишүүн маш олон байнгын ороонд явдаг давхардлыг арилгах нь энтергээл бас нилээх ухуулж ирсэн ш тухай үед те. Энэ байдлаас харахад та наа хуйлцсан байнгын ороон дээр байгаа нэг гишүүний ачаалч гэдэг юм уу? Тэр талаас нь чанартай байл батлах тал дээр. Тийм, чанартай мэдээж олоолаа байвал тэрэн дээр юу ахиц гарахыг би үүсэхгүй. Гэхдээ 76 байхад ч гэсэн бид нар хуйлаа гаргаад амдирал дээр харин ямар ч хідүүлээч байсан. Хууль нэмэлт өөрчлөлт аль ч оронд хуулинд нэмэлт өөрчлөлт орж байгаа биз? Тэр юу харуулж байгаа нь гэхэлэр хідүүлээ байсан ч тэр хуулинд өв тэгш хууль батлагддаггүй байхгүй. Амдирал дээр очиод нөгөөдөг чинь зарим зүйлээрээ гацаад энгэнгүү тэрийн зохицуулаад нэмэлт өөрчлөлтүүд оруулдаг шүү дээ. Дэлхийн бүх парламентд одоо 600 гишүүнтэй байна уу? 400 гишүүнтэй байна уу? Хамаагүй байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ дээр зүгээр би нөгөө юу харах гэж харж байгаа нь гэхэлэр тодорхой тийм акцууд гарахыг би бол бас үгүйсэхгүй. Гэхдээ жинкнээс айгүй их цаг зарцуулагддаг бол а бид нар жижиг эдийн засаг дэлхийн эдийн засаг дотор бид нар өрсөлдөд явж байгаа байхгүй цаг өөр алт шиг үнэтэй байхгүй тэгэхэд бид нар тэр цагийг алдахгүй хуулиудаа аль болох хурдан гаргаад л явж явах хэрэгтэй байхгүй тэгэд гişүүд гэхэд одоо би жишээл хоёр байнгын хооронд юу харьяалагддаг тэгэд би аль алиндаа суугаад ажлуудаа амжиллал явд Монгол шиг улс бид нар хөгжихийн тулд аль болох нэг хүн дээр илүү ачаалттай л байж ийж бас нэг юм байгаад тааш ер нь ямар их болон байнгын хооронд хамрагдсан ямар олон хууль баталснаар нь их хурлын гишүүдийг дүгнэхгүй байна шүү дээ. Тухайлбал яг тойрогтой юу ийсэн хитэн сургууль цэцэрлэг барьсан гэдэг ингээд ийм зүйлсээр хууль баталдаг хүмүүсийг химжээд байгаа энэ тогтолцоо өөрчлөгдөхгүй байхаар зөв шүү дээ. Иргэд манай тойрогт юу ийсэн гэж асуухгүй бол хинээсээ асуух юм. За. Тийм биз дээ. Эн чинь тэгвэл том төсөв ярьж байгаа бол одоо ингэн байл та гишүүд нэг томорцсон нөхдөд хурж ирээл миний амьдрал энд ийм гэсэн үг би их хурлын гишүүн шүү дээ таны амьдралыг би бодохгүй. Тэгэд хиний амьдралаас эхэлж бодож энэ улс орон бүрдэх юм бэ? 3 сая гэдэг чинь нэг хүнээс эхэлнэ үү зүтэй. Тэгэхээр трийг тэгэд зөндөө машинтаар системтэй улс орнууд Америк, Австрал, Их Британь гэдэг энэ арчлалын их үндсийг тавьсан улс орнууд ийм байгаа. Тэгэд тэр тойргийнхаа иргэдийн амьдралыг анхаардаг л байгаа шүү дээ. Одоо эн чинь харин ямар зөвтгөл өгөх вэ? Би нэр 2000 оны үеэр үлээ нэг гишүүн одоо нэрийг нийлээд яг хуу тэгж яг ялагдчихсэн. Очоод ярьсан чи би чи их хурлын гишүүн хуйлал баталдаг хүн шттэ. Тэм учраас та нарын амьдралыг би бол тэгж анхаардаг хүн биш шттэ. Тэр хүн ялагдчихсан мó ялагдах ёстой учраас. А тэгэхээр зүг тахсан хуйлаач батлах гэсэн тийм байх хэвээр гэж бид итгэж юм шттэ. Хуйлаач батлах хэвээр
төсөв гэдэг чинь хууль байхгүй. Төсөв чинь хууль үсттэй. А төсвийг хуваарлаад тэр тойрог руу одоо өөрийнхөө тойрог руу хийгдэх ёстой иргэдэд шаардлагатай байгаа ажлууд руу мөнгө чиглүүлнэ гэдэг чинь тэр хууль баталцж байгаа л явдал шүү дээ. Одоо жишээлбэл юун дээр үерийн асуудал дээр би үер гарахаас 2 жилийн өмнө 760 оны өмнө үер болноо. Тийм учраас жишээл химнэлтийн хууль аваад ороод ирээд гудамжинд байгаа залуучууд нь химнэ гэд ордонд байгаа хүмүүс нь гудамжныхаа шахалтан дор химнэгээ орж ирэхэд би ганцаараа үгүй олон нийтийн амарсан төслүүд дээр химнэн гэж байдгүй шүү гэд зөндөө дараа нь сэтгүүлчд над дээр хурж ирээ та ингэж зүрүүд наадах чинь таныг эвгүй байдалтай шүү дээ бид үгүй би ийм байр суурин дээр байна тэр үерийн 70 эднэр дээр хөрөнгө оруулалтаа хийхгүй бол үер чинь болно гэх тэгэхэд намайг яг энэ үнцэн дараа жил нь үер болсон 2 жилийн дараа тий. Дараа жил нь үер болоогүй байхгүй. Тэгсэн чинь ингээд сүртэй юм яриад байдаг байхгүй гэж хэлсэн. Уучлаарай 2 дахь жилд нь 1 жилд 2 өксраад үер боллоо. А тэгээд тэр үед би энийг ярьж байхад хүмүүс ингээд жалаг довны үзэл ярьдаг байхгүй юу. Би яг 70 дээр нь очиод ажиллаж байхад 23 оны 5 сард ажиллаж байхад тэгж байгаа. Тэгсэн чинь жалаг довны үзэл биш. Үндэсний хэмжээний асуудал болж байгаа үз. Ийм том үер болоод ийм олон ажхуй нэгжүүд ийм олон өрхүүд өртөд ирэхэд ганц нийслэл төсвөрөө дийлэхгүй болчихж байгаа. Тэгэхээр олон нийтийн асуудлын сайн мэдих тэр тойргийн тогтолцоог бол та дэмжиж байгаа юм байна. За. Гөө гөө одоо нэгд үзэл би байгаа үнцэн хүлээл мөрдөж ажилла ш та. Гэхдээ миний зүгээр чин сэтгэлээсээ ярьж исэн зүйл бол энэ. Лавл асуудал нь байсан бол энэндээ биш байсан. За. За бидний ярилцах цаг өндөрлөө. Өнөөдрийн манай ихний зочин улс их хурлын гишүүн Хөлцөн байнгын орон дарга цогт дотор байлаа. Нэвтрүүлгийн хоёр дахь зочноороо бид байгаль орчин, аялал жуулчлалын сайд Бат Эрдэнэг өрсөн байгаа. За Гөө Монголиатай жил ажилстай бүжгэнж нь уу? Бүжгэнж байна. 2023 оны 1-р сард бид нар 19,000 жуулчин авчихсан бол 2024 оны 1-р сард 30,000 жуулчин авсан. За өнөөдрийн байдлаар бид нар өнгөрсөн 4 сарын хугацаанд Усгүй Монголын арга хэмжээг бүгд нэг солонгос улсад хийлээ. Одоо Япон улсад хийх гэж байна. За өнгөрсөн 1, 2, 3, 4-р сард бол дандаа инфлюенсерүүд бай нөлөөлөгч нар ирлээ. За дээрэс нь Монгол улсын одоо сурталчлахгүй Монголиа олон улсад бас нэлээд сайн цацагдчихэж байна. Тий. За саяхан нэг 2 өдрийн өмн юм байна шүү дээ. Мяат шинэ онгоцтой боллоо гэд манай энэ аялал жуулчлалын одоо засгийн газрын цогц бодлогын нэг илэрхийллөө үр дүн үү? Юу гэж харах вэ? Аялал жуулчлалыг хөгжүүлэх жилийн хүрээнд агаарын тээврийн либералчлал, дотоод оны бүтээгдэхүүн өндөр буюу одоо өндөр хөгжилтэй орнуудын бизнес чөлөөлөх ажлууд бомбтой сэргэлтэд олон ажлууд явагдаж байгаа. За үүний хүрээний нэг ажил бол ялч байхгүй агаарын тээврийн либералчлал буюу Монгол улс шинэ агаарын хөлгөө Dreamliner хоёр дахь хөлгөө асуулж авч байгаа. Ямар их жуулчин татах бодлого байсан ч гэсэн аваад ирэх онгоц нь хүрэлцдэг байсан ч дүнх хилүүд тийм үү? Одоо энэ байдал хэр засагдах вэ? Одоо л засагдана. Япон улсын засгийн газар Япон улстай бас тодорхой хэмжээнд бид нар онгоцынхоо буудлыг одоо шинэ онгоцны бодол Чингис хаан те хуучин буйн тухайн онгоцны бодлыг орон нутгийн чиглэлээр ажиллах гэрээ хэлцээр одоо үргэлжлүүлж байгаа. Концессийн гэрээнд өөрчлөлт оруулах асуудал бас хөндөгдөд явж байна. А нөгөө талаа бид нар агаарын тээвэр дээр либералчлал хийгдсэнээр жишээлбэл бүгднайд солонгос усаас 7 хоногтой 12 нислэг үлддэг гэсэн бол одоо энэ жил бол 7 хоногт бараг 18 удаа нислэг үлддэгээр болж байна. За сая 2 сарын 23-ны өдрийн агаарын тээврийн хэлцээрээр бүгднайд солонгос усаас дотоодын 2 авиа компани дахиж нэмлээ. Өөрөөр хэлбэл солонгосын дотоодоос шууд Монгол улс руу нислэг үлдэх боломжууд гарч эхэлж байна гэсэн үг. За дээрэс нь Монгол улс одоо Хөсгөл аймгийн мөрөн 4 си зэрэглэл олон улсын онгоцны бодлоо дотоодын онгоцны бодлыг дотоодын онгоцны бодлоотой холбох хэлбэр дээр олон улсын зэрэглэлтэй одоо 4 си англил дээр нь холбох зэрэглэлийн энэ ажлуудыг бас Монгол улсын засгийн газрыг хүлээн явж байгаа. Нодлын зам бол бас аялал жуулчлалын бодлого улс оронд байх хэвтэй юм байна. Байхтай ийм байх хэвтэй мэдгийг харлаа штэ тийм үү. Солонгосчууд ямар их ирв, ямар гоё кино хийв Монголын тухай сурталчлав. Тэрнээс гадна бид өөрснөө зардал тагаад гадны тэр супер хамталттай одуудыг аваад ирч чадчихна. Зүг үү? Үр дүнгийн энэ жилэс ургацсан хураана гэж ойлгож болох уу? Ойлгож болно. Тэгэхээр нийт 1460 сая хүн аялж байгаа. Энийн 283 сая нь бол яг гинти буюу уламжлалт хэвлэл мэдээллийн хэрэгслээс мэдээлэл авдаггүй. Нөгөө нөлөөлөгч сошиал
хэрэглэгчнээс мэдээлэл аваад гинтийн шийдвэр уу юу жилийн өмнө аялал төлөлдгөө шууд маргааш бол маргааш нөгөөдөр бол нөгөөдөр гээд гараа авчдаг хүмүүс байна. Тэгэхээр бид нар 283 сая төгрөгийн зах зээл гэсэн үг. За энэ жил ямар сюрприз вэ? Та ядар нэг гоё хүмүүст хэлээч. Одоо эх 7 хоногт бол нас дэйли сам мэд болох гэж байна. Бас одоо 20 гаруй инфлюенсерүүд ирэхээр төлөвлөгдөж явж байна. Монгол улс аль хэзээний сюрприз тавьсан. Тэр нь юу вэ гэхээр өвлийн аялал жуулчтай болсон. Бүгдээс солонгос улс тухайлах юм бол өвлийн аялал жуулчтар 11 12 1 2 сарын захиалгууд аль хэзээний аваад эхэлчихсэн байна. Энэ маань өнгөрсөн 1-р сар бид нар бүгдээс солонгос улсаас ирсэн инфлюенсерүүдийг авч ашиглалтны үр дүн. Өнгөрсөн жилийн нас саммит бол ер нь ирсэн 30 гаруй инфлюенсерүүдээр дамжаад олон улсад төгснө бол 500 гаруй сая хүнд хүрсэн. За CNN-ээр Монгол улсын Улаанбаатарын цаг агаарын мэдээ явдаг боллоо. Энэ бас л сурталчилгаа. Lonely Planet буюу одоо Монгол улс хамгийн их аялал жуулчдын хүлээлттэй орны 1 номерт бид нар чигсэж чадлаа. За дээрэс нь хамгийн сонирхолтой нь өвлийн аялал жуулчлалын сэтгэл ханамж, зуны буюу дулааны улирлын аялал жуулчлалын сэтгэл ханамжаас давсан үзүүлэлт анх удаа 24 онд гарлаа. Энэ бол өвөл бас Монгол улсад жуулч ирэх бүрэн боломжийг нээсэн буюу аялал жуулчлалын салбар бүтэн 12 сарын хугацаанд нөгөө байгаа 88 мянган ажиллах хүчнтэй боловс хүчний нөөцтэй тийм бид нар манд бүгд өдрөөр бол ажиллах боломжтой болчихсон. Мэдээч тэр их өндөр өртөгтэй дэлхийн супер хотын хэмжээнд баг хүрчээд байгаа тэр нөлөөлөгч нарыг авчирна гэдэг чинь зардал мөнгө их гарч байгаа. Баланс гаргаж үзв. За ийм зардал гаргаад ирэхэд аялал жуулчлалын орлого, жуулчдын тоо ингэж нэмэгдлээ. Улсын эдийн засагт ийм нөлөө нэмэр авчирлаа гэдэг тооцоол байгаа бах тийм үү? 2023 онд бид нар 1.5 тэрбум төгрөг зарцуулагдсан. Яг энэ олон улсын нийлүүлэгч нар дээр аялал жуулчлалын хөтөлбөрийн зардал 4.9 тэрбум төгрөг байсан. Нийтдээ 1.3 тэрбум доллар боيو 4.2 орчим их найт төргийг бид нар улсын төсөвт төлүүлж чадсан. Тэгэхээр 4.9 тэрбум төгрөгөөр нийлүүлэгч нарын 1.5 тэрбум түн дотроо тий. Нэгсэндээ 1.5 тэрбумаар бид нар 4 их найт төргийг төлүүлж чадсан гэсэн үг. Шууд нийлүүлэгч нарын нөлөөгөөр орлого нэмчихээ яаж хэмжих вэ? Төрөн бийсэн 283 сая жуулчин шууд тэр инфлюенсерүүдийг бол дагаад байж байна. Өнгөрсөн жил бол 100 гаруй сая дагагчтай хүмүүс Монгол улсад ирсэн. За 8 дугаар сард ирсэн. Нөлөөлөл нь 10 11 12 дугаар сард бол маш сайн орж ирсэн. Маш сайн орж ирсэн. А хуучин 2022 он за яг ковидын дараах гэж бодох юм бол 2019 оны ковидын өмнөх жилдээ харьцуулахад 25% өсөлт шууд орж иж байгаа. А дээрэс нь Монголд ирээд явж байгаа тодорхой одоо хүмүүсийн постууд бас байна те. Одоо тухайн улс орондоо тавь цацж байгаа хэлсүүд постууд байна. Тэрэн дээр бол тухайлах юм бол одоо Жюлистен дэлхийн хамгийн алдартай хэлбч Монгол улсад очисон байна. Нэг хонь авсан байна. Би ч гэсэн намайг ч гэсэн очивол хонь өгөх болоо гэдэг постууд хуурж байгаа жишээтэй. Нэрээ таны тэр хонь бэлгэлээд исэн концепцийг ойлгоогүй. За монголчууд угаасаа амны бэлгэргээ бэлгэлчдэг. Тэгэд аваа явж явах юм уу? Эсвэл гаргаад идэт юм уу? Үгүй бэлгэлийн чанартай үлдээчлээ гэхэд дараа нь тэрний тооцоог одоо хэдэн жилийн дараа яаж өсч үрчих юм? Мөнгө өрөнгөдх хүний хөрөнгө юм чинь. Өсөж байгаагийн баталгаа нь юу болох вэ? Яаж? Энийг би нүүдэлчин сэтгүүгээр ойлгохгүй бол та. 2000 он 2024 оны хооронд ялгааг яриад байгаа. 2000 онд одоо хөдөө аж ахуйн сайд ажиллаж байсан Куланда сайдын үед хонь бэлгэлэх процесс явагдчихсан, фейлдсэн. Одоо алдаа гарсан. Буюу хэрэгжүүлж чадаагүй гэж ярьдаг. 2024 онд бид нар бол одоо шинэ гар утасны хөгжил маш өндөр өтсөн байна. Хиймэл оюухан маш өндөр төвшөнд өтсөн байна. Дээрэс нь аппликейшн програмчлалын асуудлууд маш өндөр төвшөнд өтсөн байна. Go Mongolia буюу турист жуулчин, Go Nomads буюу номатик малчин. Энэ хоёр аппликейшн хоорондоо шууд холбогдож байгаа. Жуулчны регистрийн дугаарыг хоньны одоо эмэгжүүлтийн кодтой шууд холбож байгаа. Өөрөөр хэлбэл жуулчин маань тухайн хоног өдөр болгон ч гэсэн харах бүрэн боломжийг бүрдүүлж өгсөн гэсэн үг. Өгчүүл яг хуудсанд. Манай Монгол улсын аялал жуулчлал бол ондоошл. Өөрөөр хэлбэл нүүдлийн соёл ахгүй, мал ажихгүй. Тэгэхээр хонь амьд байснаар малчин орлого олно. Өөрөөр хэлбэл ирсэн жуулчин нэг хоногтой дундчаар за 700 сая төгрөг, 1 сая төгрөг үйлчлэг явна гэсэн үг. Хоноороо дамжуулаад хоноо үзгэж ярина. Тэгээд нөгөө хотчлтоос хөндөрөх буюу гараал байшин байшин гэдэг хэлбэрээс гараал талнуудтай цингэг ус цингэг агаар цэвэр устэй ийм орчинд ирнэ. А дээрэс нь хүүхдүүд нь нуур гаруулах, эхнэр нь одоо сүү цагаа эзгий, нөхөр нь адуумал ангуур. Хотуудын жуулчдад бүр үнэхэр боломжтой санагдлаа тийм үү? Үгүй. Үгүй юу? Үгүй.
бид нар гадаадын жуулчид дээр хэжүүлж байгаа. Дотоодын жуулчид энд бол ямар ч хамааралгүй. Тэгэхээр яг нэг хоног хэр их өссөнийг нь харах гэж Монгол дахин дахин ирнэ гэж үү? Энэ бол хоног өсөх тухай бодлого биш. Хоноороо дамжуулаад орлого олох тухай малчны бодлого. А за. 200 малт тоглоом. Орлого жуулчинд очих юм уу? Орлого жуулчинд очихгүй шүү дээ. Жуулчны орлого малчинд очино. За. Жуулчин мөнгө төлнө. За. Тэр жуулчин байрлна. Аха. Хоол идэнэ, хонь хариулна, адуунд явна. Мөнгө төлөх ёстой. Тэр мөнгө малчинд орно гэсэн үг. За. Яг ингэж дэлгэрэнгүй ойлгох нь эргээгээд Монгол хүн болгон цаашаага хүмүүс дамжуулж нэг зөв ойлгуулахад ач тустай байх гэж бодож байна. Малчид бол маш сайн ойлгоцсон байгаа. Ямар сандаа хотод байгаа миний хонинд хотод суугаа та юун санаа зовхой гэдэг малчтай ухарсан байна. Мал нөгөө хотод байгаа хүмүүс чинь үгүй одоо энэ хонь нутлаа юм шүү, тийм биш үү одоо тань шиг асуулт тавиад байгаа хөөхгүй. Тэгэхээр малчин өвөл хавар зуун намар өглөө өдөшөөрэ цас шороо бороо тий? Энэ миний мал, миний өмч. Энэ өмчөөрөө яаж орлого олох нь миний асуудал. Тэгэхээр хотод суугаа та палмтаа жорлонтой буйдан дээрээ тавтаа тогтой миний хонд санаа зовхгүй байгаарэ гэдэг хэлбэрийг өгүүлж байгаа. За, тань мэдхүү хөв сонирхолтой байла. За, нөгөө талаас ингээд дотоодын жүлчин ш тэр гадныхан ч ялгаагүй. Нэх гой бодлого хэрэгжүүл яваадсан ч яг очихоороо зүгээр нэг энгийн нойлын асуудал тий. Зам зур ингээл сэтгэлдлүүд жоохон цэцгүй болоод явдаг штэ. Ялангуяа гадныхнаас олон удаа сонсч ирсэн. Энэ жил та бүхэн маань энэ дэлбэцийн асуудал руу анхаарч чадж гэнэ үү? Бах байдгаараа байх уу? Гурван төрлийн бодлого гарсан явж байгаа. За. Нэгдүгээр та 10 сая төгрөгөөр арын цэврийн байгууллага жишээлбэл байгуулах юм бол. Аа. Та энийгээ 2 нуглаад ав. Аж ахуйн нэгжийн олгаалалт дотроос чөлөөлөх хэлбэрээр. Өөрөөр хэлбэл 10 сая төгрөгөөр баазынхаа нойлыг янзлал. Дүүштэй. Арын цэврийн байгууллага хий. Тэгээд та аж ахуйн нэгжийн олгаалалт дотроос чөлөөлөхдөө 20 сая төгрөг. 20 сая төгрөг чөлөөлөл. Өөрөөр хэлбэл засгийн газар дэмжих бодлого явуулж байна. Хөшүүр би болгоод өөрсдөр нь хэлэх юм. Засаг гүйж очиод 0 мөл хийх. Засгийн газар нь барахгүй шүү дээ. Наа чи хэцүү байна. Засгийн газрын бодлого, ахад нэг бодлого бол 55 тэрбум төгрөгийн хөнгөлтэй зээл олгогдчиход эхэлсэн явж байгаа. 2023 онд 2024 онд дахиад 55 тэрбум төгрөгийн хөнгөлтэй зээл гарч байна. Энийний 18 тэрбум төгрөг нь бол зам дагуух, буудлах, харин цэврийн байгууллагын худалдаа үйлчлэгээний төвүүд дээр олгогдохоор 33 цэгээр төлөвлөлтүүд хийгдээд гаргатад явж байна. За дахиад хувьвшлийн 2-р асуудал. 3-р асуудал нь бол нийтдээ Монгол улсын хэмжээнд зам дагуу, аймгийн төв, сумын төв зам дагуух гэдэгтэй 592 шатгын төвөө станц байна. За 2024 онд багтааж бид нар 303 орчим шатгын төвөө станцын нойлыг бид нар зэгцэлнэ. За энэ дээр газар болгохтой асуудлууд, хөнгөлтөө зээлд хамруулах процессыуд, дээрээс нь саяны та нойлоо байр нэмээд аж ахуйн нэгжийн олгоон орлогын алхам дотроос 2 дахин чөлөөлөл гэдэг энэ хэлбэр явж байгаа. Тэгэхээр 2024 онд бид нар нийтдээ 300 гаруй нойлыг одоо шатун төвөөх станцын нойлыг бүрэн зэгсэлж дуусгах гэсэн үг. 2025 онд бид нар үлдсэн 200 гаруй нойлыг бүтэн зэгсэлж дуусгана. Тэгвэл үнэхээр тавтай тухтай хэлж болохоор 2023-аас 2025 оны Монгол шилжих жилийн хүрээнд ятаж одоо хэд хэдэн ажил үлдэх ёстой. За нэгдүгээр ажил үлдсэн 651 мянган жуулч хаад Монгол улс анх удаа уул ургаагаас гадна 1 тэрбум доллар давсан хоёр дахь салбарыг аж ахуйн салбараар бий болгож чадлаа. Энэ бол амжилт. Дараагийнх нь юу байх вэ? Арын цэврийн байгууллагч. Монгол улсад ирэхэд арын цэврийн байгууллагч ямарваа нэг байдлаар хүний анхны хэрэгцээ бүрэн хангагдсан орон гэдэг хэлбэртээр байх ёстой. Энэ утга агуулгаар Монгол улсын засгийн газар бодлогын хэмжээнд хөнгөлтөө зээлээс нахуулаад татврын бодлогоор хүртэл дэмжих бодлогыг бид нар явуулаад эхэлчихсэн юм чинь. За өшөөгөө Монголиа гэж нэрлсэний учир нь юу юм? Тийм үү? Өмнөх жилээсээ ялгаатай бүр үнэхээр энийг л хийжээч ажилчин татна гэсэн гол асуудал байлаа. Welcome to Mongolia бол аялалчлалын брэнд. Go Mongolia бол Монгол улсын брэнд. Үн мөнхөд өөдлөн дэмжих гэдэг утга агуулга бүхий. Mongolia сурталчлага нэг брэнд үг юм байна шүү дээ. Тийм. За. Mongolia гэдэг үгэн дотор go гэдэг үг яг дунд нь орсон байдаг. Өөрөөр хэлбэл go гэдэг бол өөдөө дэвших, хурагшлах, байнгын хөдөлгөөн гэсэн үгтэй. Монгол улсын онцлогийг харж ирсэн. Тэн дотор energetic гэдэг үг гарч ирсэн. Өөрөөр хэлбэл энергийн төв, хүн амынч төр, газар нутгийнч төр маш тийм энергтэй. Энерг гэдэг бол байнгын хөдөлгөөн гэсэн үг. Тэр утгаар үн мөнгөд өөдлөн дэвжих, урагшаа тэмүүлэх Монгол улс гэж олчж байгаа. Go Mongolia хайлжуулсан брэнд болж байна. Go energetic жишээлбэл те. Go energy эрчим хүчнийх байж болно. Go mining уулархай байж болно. А welcome to гэхээр welcome to energy гэж жоохон хэцүү. Welcome to mining гэхээр бас жоохон хэцүү те. Тэгэхээр
go гэдэг үгийн утга агуулга өөрөө. Goal гэдэг үгэнд go гэдэг үг гэдэгтэй. Аа, маш нэрийн бодож хийсэн юм байна, тийм үү? За тэгвэл Монголиа гэдэг үгнээс зөвхөн хоёр үсгийн суулж аваагүй байна. Маш олон талаас нь ботсон юм байна. За тэгэхээр нөгөө энэ жилийн ялгаагаа хойлоо. Ахаад нэг. Яг бүр өдөд бараг бүх юм бэлэн болсон байгаа тийм үү? 5 сар гарч байна. Жуулчтай хүлээж авахд бэлэн. Монгол улс аль хэдийн жуулчтай хүлээж аваад эхэлсэн. 2024 оны 1-р сарын 1-ээс. А өвлийн жуулчлалыг нэрээ таарсан шүү дээ. Монгол улс одоо өвлийн жуулчлал, зуны жуулчлал гэдэг ойлголт байхгүй. Монгол улс бүтэн жилийн удирдлалтай жуулчны. Өөрөөр хэлбэл бид нар тухайн онцлог тохирсон аялал жуулчлалын бүтээгдэхүүний онцлог шингэсэн байгууллагаас ш. Брендингийн хувьд, хөгжүүлэлтүүдийн хувьд, бодлого хөтөлбөрийн хувьд нэг жилийн аялал жуулчлал гэдэг хөтөлбөрлөө бүтэн. Тэгвэл ердөө нэг наадам тойрсон, наадмын өмнө хойнол нэг хэсэг хугацаанд маш их өндөр даацаар жуулчин авах бодлогоос хэрүүлсэн юм байна. Жилийн турш. Гэтэ манай яг утаатай өвөл хэрэг жуулчин ирэвдээ. Утаатай Улаанбаатарыг Монгол улс гэж бодож болохгүй. Утаатай аймгийн төвийг Монгол улс гэж бодож болохгүй. Улаанбаатар хотоос 30 минут гараад утаа байхгүй юм байхгүй. Айл хүн амьдч байхгүй. Өгтөж авчаа шүү даа гэдэг юм. Улаанбаатар хот руу зорж ирдэг жуулчин гэж байдаггүй. Ягаад гэвэл манайх Улаанбаатар хот бол аялал жуулчлалын хот биш. Дубай аялал жуулчлалын хот. Хонконг аялал жуулчлалын хот. Тэ? Сингапур аялал жуулчлалын хот. Тэгэхээр Улаанбаатар төрөөд шопинг хийх боломжгүй. Улаанбаатар төрөөд хамгийн гоё барилга байшинг үзэх боломж ус байхгүй. А Улаанбаатарт яах гэж ирдэг вэ гэхээр шинэ нисэх онгоцны бодлоо Чингис хаан онгоцны бодлоо Улаанбаатар хотод ойр байдаг учраас л буудаг. А Монголд ирж байгаа бүх хүмүүс хөдөө орон нутагт л сонирхож буй эко аялал жуулчлалтэр тулгуурлаж явдаг. Ийм учраас Монгол Улсын засгийн газрын бодлого байгаль орчин аялал жуулчлал гэдэг хоёр салбарыг бүтэн хоёр салбарыг нэгтсэн цогц бодлого явуулдаг утга нь өөрөө энэ. Бүгд найрт Туркус, бүгд найрт Хятад ард улс, бүгд соёл аялал жуулчлалын амтай. Тэнд бол соёл тулгуурласан аялал жуулчлал хөччихдэг. Монголд бол байгаль экологи тулгуурласан аялал жуулчлал. Гэхдээ соёл орно. Тэр нүүдлийн соёл иргэн шил, цаан ах уу, уламжлал. Нөгөөх нь манай үлдсэн түүхийн дурсгал, соёлын өвт, үнд зүйлсүүд маань ханддаг гэхээр байгальтай байдаг. Утга нь тэр. Тийм байна. Тэгэхээр одоо цаашдаа таны яг хэлж байгаа концепц соёл руу түлхэх үү, аялал жуулчлалаа дагуулж хөгжүүлэх ёстой гэж үзэж болох уу? Монгол улс 1,164,116 км² зарамттай. Бид нар бол эртний цагаас нь нүүдэлч арт дүм байсан. Манай соёл өөрөө нүүдлийн соёл, нүүдлийн ах уу, нүүдлийн өв. Тэр хаан үед байдг байхэр хөдөө нүүдэлчдэр байдаг. Тийм учраас бид нар соёл нь нүүдэлчдэр байдаг, нүүдэлчт нь хаан байдг байхэр байгаль экологитой байдаг учраас бид нар тэнд аялал жуулчлалын бодлого явуудах ёстой гэж үздэг. За, жуулчлалын асуудал бол маш тодорхой боллоо. Одоойлаа байгаль орчны асуудал руу орё л та. Үнэхээр энэ шар усны үерээс ахуулаад бүр хотод хүртэл тийм үү? Бодлого явамны нийслэлтэй хамтарч хийж байгаа ажлууд бас энэ үйл харагдлаа шүү дээ, тийм үү? Ер нь экологийн тэнцвэр алдагдсны тавлын өвшөр чинь одоо ингээд 5 сар гарч байна. Бид даарч шүү дээ, тийм үү? Гадаа бол 100 болох. Жохон янцгүй юм шиг нэг тийм байд нөхцөл байдал. Дэлхий дээрээ юм байна. Халуун байдаг газрууд бас энэ жил дулаарч хөхгүй байна, тийм үү? Энэ экологийн тэнцвэрийн асуудал Монгол улс хэр анхаарал хандуулд ээ? Судалгаа байна уу? Бид нэр 4 сард цооны хөлемэрг байна. 5 сар. Цооныга бид нар ядаж 5 сарта ормоор байна, тий. 5 сар болох гэж байна, даарч байна. Би хөлен зөвшөөрөх байтугай нэгдсэн үндэсний байгууллага хөлен зөвшөрсөн. Өөрөөр хэлбэл нэгдсэн үндэсний байгууллагын ерхий найрамд чигийн дараа Антонио Гутерреш уур амьсгалын өөрчлөлт дэлхийн дулаалд хүн төрөлхтөний ялагдж байна гэдэг энэ үгийг 2023 оны 10 сарын 18-ны өдөр бүгд найрамд хатад ард улсад тулсан бүс ба зам одоо энэ 3-р форм үеэр олон улсад аль байсаар зарлсан. Тэгэхээр бид нар байгаль орчин дээр бид нар хийх ёстой ажил байна. Хүлэмжийн хий ялгарлыг бууруулах ёстой. Хэрвээ бид нар хүлэмжийн хийтийгэ хүн төрөлхтөн өөрөө тэмцэж чадахгүй тохиолдолд 2050 оноос хүн төрөлхтний их дэлхий дээр амьдрах цаг тооллыг тоолж эхэлнэ гэдгийг олон улсад ярьж байгаа. Дэлхийн цаг уурын байгууллага одоо жишээлбэл Монгол улс өнөөдөр бид нар хүүтэн гэж боддог. 12 сарын 22-23 эдэр одоо үндсэн 9 эхэлдэг. Маш хүйтэн эхэлдэг тийм. Гэтэл өнгөрсөн жилийн 12 сарын 20-23 өдөр нэмэх хасах 5 градустай байлаа шүү дээ. Нэрэт тийш үү. Ерөөсөө юм. Тэгэхээр сая одоо сарын өмнө энтгэхт 30 минутын цасан шургуулж 35 хүн нас орлоо шүү дээ. Бүр халуун орно шүү дээ. Халуун орно шүү дээ тийм. Байшин нурлаа шүү дээ. Тийм. Ингээд сая Дубайд юу болов?
маш их хэмжээний усархаг борооч үер буулаа. Үер буухыг харлаа тий. Уу одоо тэнд доторч одоо нэг хэсэг нь баярлж जैन, нөгөө хэсэг нь ойлж जैन тий. Тэгэхээр энэ дэлхийн дулаалттай холбоо бүхэс дулаар амьсгалын өөрчлөлтөйг бид нар хүн төрөлхтөн цосох боломжтой. Энэ бол ерөөсөөл хүлэмжийн хий. Бид нар аж үйлдвэрчлэлд гаргаж байгаа энэ хүлэмжийн ялгарлыг л бууруулах ёстой. Уг нь нэг амлалт гэдэгч толон улсын тэдэн онхыг тэдэн хуваар бууруулна гэд тийм үү. Тэр амлалтанда хүрэхгүй байхаар улс орнууд яаж хариуцлага механизм бий болох юм бэ? Цөлжилтийн эсрэг конвенцийн талуудын байгуул гэж байна. Уур амьсгалын өөрчлөлтийн конвенцийн талуудын байгуул гэж бас байна. Энэ дээр яригдж байгаа нэг асуудал байгаа. Хүлэмжийн хийн 80% үйлдвэрлэгч орнууд бол дандаа өндөр хөгжилтэй, аж үйлдвэрчлэлт маш өндөр түвшинд өгцсөн орнууд, нөгөө талаа маш хүн амтай орнууд. Энэ орнуудаас үүсгэж байгаа ч гэсэн нөгөө уур амьсгалын өөрчлөлтийн санд өгөх ёстой амлалт мөнгө санхүүжилттэй байрлуулдаггүйтэй холбоо бүхэс асуудал. Байрлуулж байгаа нь буцаага тухайн өндөр хөгжсөн улс орнууд буцаагад авчдаг холбоо бүхэс асуудал. Энэ дээр бол буурал хөгжилтэй болон одоо хөгжиж байгаа орнууд маш шүүмжлэлтэй ханддаг ийм хэлбэр. Нөгөө талдаа эдийн засгийн холбоо бүхэс асуудал. Тухайлах юм бол Орос Украины дантай холбоотой бүгд наймт аюу холбооны бүгд наймт Герман улс тухайлах юм бол нүүрс төлж эхэлж байна. Нөгөө газ байгалийн хийгээ цосоож байгаа хэлбэртэй. Яг гэвэл үнтэй. Үнтэй. Карантин Оросд хаачиж байгаа. А өнгөрсөн 2 жилийн хугацаанд тухайлах юм бол Европ даяараа байгалийн хийг ашиглах талууд маш том дэвшилттэй ажлууд нэгдэлтэй явагдлаа шүү дээ. А гэхдээ нөгөө талтай Америк нэгдсэн улсын санаачилсан 2021 оны дайны дэлхийн метанхийн амлалт гэж бас гарч ирсэн. Энэ бол газрын тос, байгалийн хий, нүүрс гурвыг ашиглаж орнуудад гаргаж байгаа амлалт. Өөрөөр хэлбэл энэ гурваас татгалц хийж байгаа. Одоогийн байдлаар 131 орн нэгдсэн байна. Энэ 131 орны нэг нь Монгол улс. Бүгд наймт хатад ард улс 2030 оноос бид нүүрс авахгүй гэдгээ дэлхийн дахин талбайсаар зарлж байна. Арабын нэгдсэн Эмират улс байгалийн хийгээрээ эрчим хүч үйлдвэрлэл рүү ороод байгалийн хий газрын тосноос олдсон орлого хайлалж уучлал зарцуулаад эхэлчихсэн. 70 усыг цэвэршүүлж хүн төрөлхтөн уух цэнгэг ус гаргаж авах гэдэг технологиор уучлал зарцуулж байна. Дэлхийд цэнгэг усны нөөцтэй 145 орн байдیں۔ Эний 22 дугаар байранд Монгол ус ордог. Өөрөөр хэлбэл Монгол ус цэнгэг усны нөөц маш өндөртэй орн гэсэн үг. А нөгөө талдаа цэнгэг усныхаа нөөцийг алдчихж байгаа 20 том орны нэг Монгол ус. Яг энэ дээрээс асуулт та цэвэр цэнгэг уснаас гадна саарл усны асуудлыг та нэг градуудад татмшиг уух хэрэг хориглоодсон те. Саарл ус л хэрэглэнэ. Цэвэр усаар угаахгүй гэд. Энэ асуудал маань хэр нааштай явцсанд сайн байгуул. Хориглосон зүйл бол байхгүй. А татварын ялгамжтай бодлогыг л хэрэгжүүлэхдээ залтыг тавьж байгаа. Өөрөөр хэлбэл та цэвэр усаар маш угааж болно. Та литр тутамд нь 100,000 төгрөгтөл. Эсвэл 200,000 төгрөгтөл. А саарл усаар угаавал та литр тутамдаа 100 төгрөгтөл. Маш цэвэр усаар машин угаах гэж юм суугаалгаж болно. Гэхдээ та машин угаалгасна литр тутамдаа төлөх мөнгөнд дүн чи өндөр гарна л гэсэн үг. Ажхуйн нэгчүүд нэг эсэргүүцээдсэн юм болсон. Хойл бол хэрэгжиж байгаа хэвээрээ. Нийтдээ саарл усны технологи уу тухайн төхөөрөмжийг авч тавих 50-80 сая төгрөг. Энэ төхөөрөмжийг л авч тавихгүй байгаа тал холбоо бүхий асуудал. Өөрөөр хэлбэл машин угаасан усаа эргээгээд ашиглах технологи гэсэн үг. Тэд нар эдийн засгийн хувьд боломжгүй гэж үзэж байгаа бол бид нар татварын бодлогыг давхаас харахгүй хэлбэр төр байгаа. Гэхдээ судалгаа шинжилгээтэй тавих хэвээр. Тийм учраас судалгаа шинжилгээний ажлууд явагдаж байгаа. Яг үнтэй адилхан хог хаягдлын асуудлууд өндөгддөг. Тухайлбал импортлогч үйлдвэрлэгчийн татварын асуудал гэсэн үг. Өнөөдөр Монгол улс татваргүй учраас энэ дээр үйлдвэрлэж байгаа нь юу ч хамаагүй үйлдвэрлэж байна. Тухайлбал архны шил. Архны шилийн дөнгөж 25 орчим хувь нь л буцаан ашиглагддаг. Бусад 75% архны шил зөвхөн байгальд хаягддаг. Гэтэл байгаль шингэх хугацаа өөрөө 200-300 жилээр тооцогддог. Тэгэхээр бидний хувьд бол татварын бодлогоор зохицуултыг хийх тухай ойлголт болохоос биш хориглох хязгаарлалттай холбоо бүхий асуудал биш. А тэгэд үр дүнгийн хизээнс үүсч эхлэх үү? Бүгдөө ингэж саарл ус хэргэлдэг болох технологид руу шилжчихэд хугацаа хэрэгтэй байна. Өнөөдөр бол өнөөдөр бид шууд хэрэгжүүлж болно. Тухайлбал саарл ус, цэвэр ус хоёрын литр тутмын үнийн зөрөг өндөр гаргаад тарифын тогтолтыг засгийн газар тавьж болно. Гэхдээ судалгаа шинжилгээний ажлууд шаардлагатай. Бид нар үсэн тийм судалгаа шинжилгээний ажлууд шаардлагатай. Эдийн засгийн хөгжлийн яам, сангийн яам, гих мэтлэнгийн тодорхой хэмжээний одоо судалгаа шинжилгээний ажлууд бид нар бус яамтуудаа хамтарсан байдлаар хийх ёстой. Аа. Шүн боцсноо өглөө босоод хийж болохгүй.
энэ бол засгийн газрын бодлого биш. Тэгэхээр бид нар судалгаа шинжилгээнд дээр суурилсан ажлууд явагдаж байгаа гэж ойлгож байна. Туул голын асуудал, бохирдлын асуудал, нөгөө ширний асуудлууд ингээд бас цэгцлэгдэх янзанд орсон маш шүү дээ. Гэхдээ яг бүрэн цэгцрэг байна. Энэ дээр танаа ямар арга хэмжээ авч? Туул гол бол 5 аймгийн 37 сум дагаж одоо явдаг, одоо данж явдаг ийм гол. Туул голыг ярихын тулд бид нар Улаанбаатарын гол, Гацсуурын гол, Тэрэлжийн голыг ярих асуурах арга байхгүй. Тэрэлжийн гол бохирдсон тохиолдолд туулгарыг голыг цэвэр ариунаар нь байлгах тухай ойлголт байхгүй. Улаанбаатарын гол мөн адилхан. Тэгэхээр бид нар зөвхөн тухайн голын асуудал биш, их чухал голуудтай холбоо бүх асуудлыг давхар хандж байгаа. Цэвэрлэх байгууламжийн холбоо бүх асуудал. Төв цэвэрлэх байгууламжийг өнөөдөр туул голыг бохирдуулж байгаа гэдэг утгаа агуулгаар шууд зогсоох юм бол Улаанбаатар хот өмхий өнөр бас яссэн дэш одоо дуусна, живнэ гэсэн үг. Тэгэхээр бид нар технологийн хувьд сайжруулах ажлуудыг хийх ёстой. Шинэ төв цэвэрлэх байгууламжийг байгуулах ёстой. Эдийн засгийн хувьд байгаль орчинд учирсан хохирлыг эргэж нөхөн төлөх ёстой. Нөхөн сэргэлт явагдах ёстой гэдэг зарчимдэр явж байгаа. Өнгөрсөн удаагаас хулгайд бид нар ус суугийн удирдах газар дээр нийтдээ одоо 70 гарн тэр бом дүрх шиг санагдчихээн. Торгуулийг тавьсан байдаг. Энэ торгуультай холбоо бүхий асуудал одоо ч шүүгэн шатанд байгаа. Бид нар тухайн хариуцэгч нь хэн бэ гэдгийг гаргаж ирэх хэрэгтэй. Нөгөө талдаа одоо арширны үйлдвэрүүдийг уучлаарай. Арширны үйлдвэрүүдийг буцаад дархан интерлөө биш болгоод имэйлт дээр хийхэр болсон шүү. Тэгээ дахиад энэ экологийн цэвэр бохир усны асуудлаа яаж шийдэж байгаа юм бэ? Энийг хэвээр анаас тийм мэдээлэл авсан би мэдэхгүй байна. Тийм шийдвэр гараагүй байгаа. Имэйл тавьцаар арширны үйлдвэрийн зохицуулбар яригдаад байна шүү. Дархан одоо арширны зохицуулбар үргэлжлүүлгээр яригдаж байгаа. Аха. За. За тэгвэл ерөнхийдөө хоёулаа юу гэрээ? Уул урхаа тахсан энэ экологийн тэнцвэрийн асуудлыг бас ярихгүй болохгүй та сайд нь. Тэр ингээд нэг хүмүүсийн тэмцэл яваад нөхөн сэргээлтийн ажил явагдахгүй айчдаг уурхаанууд байгаад байгаа шүү дээ. Орон нутгийн иргэдийн энэ дуулаг байгаль орчны юм хэр сонсч байна? 1995 оноос өмнөх болон хойш гэж ангилж байгаа. 1995 оноос өмнөх нөхөн сэргээгдэг хаягдсан нийт газар нутгийн хэмжээ 80,000 га. Байгаль орчин ажилчлалын яам 2020-2024 оны засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт энэ 80,000 гаг нөхөн сэргээх үүргийг авсан байдаг. Төр хувьчлалын түншлэлийн өрөөнд энэ нөхөн сэргээлт ажлууд явагдсан. Тухайлбал хэм бол өнгөрсөн жил Ялбгийн гол урслаа. Сэлэнг аймгийн Ерөө сумын Ялбгийн гол тэнд нийтдээ 337 га газар нөхөн сэргээлтэнд хийгдэг байгдсан буюу Ялбгийн гол урсгаа байс хэлбэртэй байсан. Энийг ойдлогоо компани Тербо мод үндэсний хөдөлгөөний хүрээнд 5.7 сая мод тарих мөнгөнд нь дүүцүүлж Ялбгийн голыг эргэн сэргээх нөхөн сэргээлтийн их ажлуудыг хийсэн байна. Өнөөдрийн байдлаар техникийн болон биологийн нөхөн сэргээлт байгаль орчин ажилчлалын яам эдгээр засгийн газрын 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрт 80,000 гагаар зоосон боловч 12,335 гагацыг аль хэзээний нөхөн сэргээгээд байна. Нөгөө талдаа нөхөн сэргээгээгүй хайсан эзэн холбогдогчийг буюу 1995 оноос хойш эзэн холбогдогчийг бол тогтоогод эрүүгийн хэрэг үүсгэж явж байгаа процессууд бас байна. Та их дэлхийн газар хөвлийг буцааж нөхөх ойх ёстой. Алтын аваад авдрын хаж болохгүй гэдэг үнсэн зарчим. Хуулийнх нь хариуцлагыг бас нэлээд чангатаад өгчмөр санагдтал та. Таны байр суурь. Эргүү хууль. Эргүү хуулиар шууд хариуцлага үлээнэ. Энэ бол зөрчлийн хууль биш. Зөрчлийн хуулиар торгуулийн арга хэмжээ, эргүү хуулиар илүү хүндэрсэн арга хэмжээ гэсэн үг. За бидний ярилцах цаг өндөрлж байна. Ихэн үзэгчтэй Монголын мэдээ сууг ярилцсан хөтөлбөрөөр иргэн сэргээлээ. Өнөөдөр хоёр зочинтой ярилцлаа. Нэг нь Монгол улсын их хурлын гишүүн цогтаатар, нөгөөх нь за байгаль орчин аялжуулчлалын сайд Батэрдэн байлаа. Урилга хүлээн авч хүрэлцэн ирсэн та бүхэнд баярлалаа. Баярлалаа. Анхаарлаа төсөөлсөн үзэгчтэй баярлалаа.